Энэ 5 секундын дүрм юу вэ гэхдээ чинь нөгөө хэрэг аргын нь шүү дээ хэлчихгүй бошиг юм. Ерөөсөө 1 2 3 4 5 гэж тоолоод нэг тоолохын дор 1 секунд орчмоо. Секундтэй хурдтай тоолоод ингээд 5 тоолоод. Энэ дотор шийдвэр гаргасан гэж. Тэгээд тэр шийдсэн юм уу? Хүчтэй хэвчээ. Ийм дүрм юм байна. 5 секундын дүрм. 5 second rule гэж англиар хэлдэг. Японоор бол rule гэдэг нь rule гэдэг авчих юм бол та. Говью rule гэдэг. 5 секундын дүрм. Ийм дүрэн бол байдаг тухай урд нь бас ярьж исэн юм аа. Тэгээ энэ номон дээр бол оо санда гэдэг хүн бичсэн байна. 5 секунд тийм дүрэн гэдэг дэлгэрүүлээд нь тэгээд ямар нэгэн юм шийдвэр гарах гэд хэрэглэх хугацаа нь ерөөсөө 5 секунд л байна. Жив шийдвэр гарах хугацаа юм аа гэсэн. За энэ бол бас дэлхийд оо төгсөн төгөөмөл оо хэрэглэгдэж байгаа ийм арга юм. Би бол бас нэлээд энэ 5 секундын дүрмийг амьдралдаа хэрэглэсэн нэлээд үр дүнтэй байна. Ер нь бол яг удаа тэгээд боксороо суудах тийм цалах уу? Асуудал ерөөсөн шийдвэр гарахтай хугацаа хэрэгэлдэг. Гэх мэт одоо ийм зуршилтай хүн лээ. Мэдээж одоо бас ингээд архаг өвчин маань улам хүндрээд асуудал ерөөсөн шийдэж чадахгүй боди боди гэдэг ч юм уу. Одонтлоос нь бодож үгүй гэдэг ч юм уу. Ингээд одоо дараа бол ийгдэг ч юм уу ингээд боксороо суугаад юм хойшлуулаад ингээд чаг алдаад байдаг. Тэгэхээр энэ өвчнөө засахд бол нэлээд их тус болж байгаа маш сайн юм. Тэгэхээр юм байна шүү дээ. Энэ бол нөгөө нэг ямар нэг юм хийнэ гэж шийдээд болон үдэх юм хэрэгжүүлнэ ч юм уу. Энэ үед болтой зэрэг дандаа тархинч юм болтой зэрэг гялас 5 секунд өнгөрөх юм бол үесэг талаас нь одоо ингэ бодож ирдэг. Тэр юу нь болохгүй байхаа, бүтэхгүй байхаа, аюултай байхаа, хэрэгд орох байхаа, мөнгө алдах байхаа, хүн муу хэлэх байхаа гэдэг юм уу. Миний чадал тамхи хүрэхгүй байхаа гэдэг юм уу. Хүмүүс хүлээж авахгүй байхаа гэдэг юм уу. Ер нь ингээд тал талих гэн болтой зэрэг эсрэг үесгсэн зүйлүүд ингэж маш хурцаар орж ирнэ. Тэгэхээр юм байна шүү дээ. Энэ нь яагаад юм байдгүй хэвчээ зэрэг хүнээ тарих юм байдгүй хэвчээ зэрэг энэ бол хэдэн түмэн жилийн турш хүн ховсож өөрчлөгдөж ирэхтэй ингэж ийм болчихсон. Яагаад хэвчээ зэрэг эхлээд бол хүн гэдэг чинь араатай амтчихсан ялгаа байхгүй байна. Ямар ч одоо тийм мэдлэггүй одоо тийм туршлагагүй тийм өчгөн одоо ингэ төрчихсэн тийм байдалтай байсан учраас мэдээж баг багаар хавсаж өөрчлөгдөд. Тэрний хэрээр тэр одоо бид нар бол одоо гарцсан сайхтай зэрэг юу юу гараар ирчихэж шүү дээ. Хуучин бол одоо нэвтрхээ тал энэ төргээд тал бичгэнтэй сай бол гараад ирнэ дээ. Хуучин ийм юм байгаа учраас яах вэ? Маш болгоомжтой байхгүй бол. Нэг төрлийн өв сурм бол байна. Нэг төрлийн жимс байна. Энэ идэж болох юм уу, үгүй юм уу те? Идвэл гэнт хортчихвол яах вэ? Маш аюултай. Тийм учраас юм бол тэр сайн талаас нь бодож эхлэхээс өмнө муу талаас нь бодох нь их чухалтай. Харанхуй шин одоо ямар нэг жирлэг аргатай гараад ирчихсэн мэднэ. Тийм учраас тэр талыг бодох хэрэгтэй. Маш болгоомжтой байхгүй болохгүй. Одоо гал гэдэг ч юм уу, ус гэдэг ч юм уу аюултай. Тэгээд одоо амьтан аргатай, жирлэг аргатай амьтан. Тийм учраас юм байна шүү дээ. Ерөөсөн муу талаас нь бодохгүй бол оршин тогтнох чадвар байхгүй. Ийдэгдэн нас барна. Хүмүүс ч гэсэн одоо маш болгоомжтой байхгүй болохгүй. Танихгүй хүн, таньдах хүн ч гэсэн. Одоотой адилхан хууль дүрм хүний эрх мөрх боёнд талдаж болохгүй. Чагдаадууд нь барьна болохгүй шорон тийм гэсэн ийм хэсгэн чирлүүх арга хэмжээ байхгүй учраас дуртай хүн алчдаг дээр үед хүний шсэн маш их болгоомжтой байхгүй бол яаж мэдэх. Ийм учраас тарк гэдэг юм бол хөгжлийнхөө явцд бол ерөөсөн сайн талаас нь бодохоос илүү үгээс их муу талаас нь бодох нь бол оршин тогтнох эерэг ач холбогдолтой байж ээ гэж. Тийм учраас хүмүүс бол өнөөдөр ямар нэгэн шийдвэрийг гаргахгүй сайнаас нь бодохоос илүү муугаас нь ийм хандлагатай байдаг болчихсон. Энэ хэвээр юм байна. А гэтэл үгүй шүү дээ. Өнөөдөр бол тийм биш байна. Тэр бадарчны нэгтэй адилхан тийм одоо аюултай бүтэн зүйл бол оршихан болчихсон. Одоо тэгээд ойн модонд очиод юм төгөө идэж хүм байхгүй учраас дийлэнх юм дэлгүүр хоршонд одоо байж байна. Алийг худалдаад аваад ицсэн ч гэсэн одоо баг жиргийн хордлон мордлог энэ төр очруулж магадчих уч гэсэн ер нь аваад итгэлд бол өгчгээр бол юм байхгүй. Нийгэм ч гэсэн одоо харчингуу амглан амьдралын баталгаатай болчихсон. Гараад явахдаа зэрэг одоо юу хайгуу бариад өрч хөнөччих алчих. Паник газраас жирлэг аратан гарч ирээд бидний бараа итчих. Иймэрхүү байдал бол одоохондоо байхгүй байна. За тэр болгон одоо бас хуураад мэхлээд ч юм уу нэг гохроод байхаас юм байхгүй. Тэр тийм юм боллоо гэж бодож ханаас нь хөвчлөд явхад бол бас одоо хойлын дагуу шийдэж хурдан баргадуу бас болохор байгаа. Тийм учраас юм биш. Муу талаас нь өнөөдөр бодоод байх шаардлага байхгүй гэж бодож байгаа юм байна. Тэгж мэдээж тийм юм байлгүй яах вэ? Гэхдээ тэр юм нь устдаж зэрэг тэр одоо сонингоор бичээд телевизээр гараад амдамжаад яргадаж байгаа тэр гэм тэргүүд божир мох юм бол байж тас бие бинаа алж байгаа талж байгаа хулгайлж байгаа хулгай дээр мэддэж байгаа тонж байгаа хулгайлж байгаа мөн хилж байгаа тэр гэдэг. Тэр нь бол байгаа шүү дээ. Маш чөөхөн. А тэгээд дээрэс нь устдаж зэрэг бас хилж ийн надаа. Номон дээр бол ерөөсө тэр бүгдийг одоо давн туулж, дуршлах хурамтууд хасан дуршлах хурамтуулж, ял дийлхээс нь ялж дийлж, ингэж гарч ирж ижил хүм боловсрох учраас ямар нэгэн одоо муу мухаж бий болохоос айх хэрэг байхгүй гэж ингэж бичиж байгаа. Тэгэхээр хамгийн гол зүйл юу гэхдээ зэрэг
тэр чихний хэдэн секунд дотор гарах шийдвэр энэ бол алтнаас үнэтэй үнэлж барашгүй ийм санаа ийм жорох шийдэл байдаг. Энэ ахшиныг алдаж болохгүй. Энэ үл ерөөсө юнес шил хүн болвол байна шүү дээ. Зөвхөн нүдэрэ харах чихрээс өсөхгүй 5 мэтрхөө байна шүү дээ. Эннээсээ гадна ерөөсө биеэр мэдрэх ямар ч байсан тийм бид одоо оршдох юм байна гэж гэдэгтэр хүмүүс ерөөсө санал нэгтэй байгаа. Тийм учраас тийм ерөнхийдсэн тийм дүгнэлтийг хүн гаргах чадвартай гэж байна. Эхний хэдэн секундын дотор хараад энэ нь зөв ийм одоо мэдрэгдсэн, үеийн мэдрэгдсэн, сэтгэл мэдрэгдсэн, уурах тарханд орж ирсэн энэ зүйл болвол зөв оновчтой байдаг. Энийг нь барах хэрэгтэй гэж. Ингэж яваад амжилт гаргасан сайн сайхан амьдарч байгаа хүмүүсийн жишээ олон байна. Хэрвээ тэг чадхгүй юм бол яг тухайн ахшинд өөрөө ч толгойд төр жаа би одоо яг ийм юм хийн да. Тийм юм хийн да гэд сонсоод юм уу, сүлжээд ч юм уу, бодоод ч юм уу ийм одоо торгоо ахшаа орж ирнэ. Би нэг компани байгуулчих юмсан гэдэг ч юм уу. Би гадаад руу явчих юмсан гэдэг ч юм уу. Иймэрхүү одоо бодол өөрөө ч толгойд төр гялс ороод ирчихлээ юм боллоо. Наад чи гайхамшигтай санаа гэсэн. Энийг нь гүйцэтгэх хэрэгтэй. Эсвэл ямар нэгэн өөрөө ч ингэж яраад, ятаад, хэдэл сануулаад ямар нэг юм хийх гээд оролдоод байдаг. Өөр чи ямар нэг юм хөдлөх гээд, өөрөө чи ямар нэг юмд оруулах гээд тэр трийг тосхгүй гэж бодно. Энэ биштэй биш. Энэ хүнээ ярьж байгаа, энэ хүний чарааны байдал гэдэг ч юм уу эвгүй санагд. Энэ нэг биштэй. 5 секунд төр гялс ороод ирэх. Тэг болох хэрэгтэй. Тэг энэ 5 секундын шийдвэр маань гэдэг нь нэг бол төвшөрөх, нэг бол болох татгалчих, нэг бол гүйцэтгэх, нэг бол ухрах. Адайлан байдал басрах шийдвэр. Юмс болохгүй гэж бодсон юм бол гялс болохгүй гэж бодсон. Тэрийг барих хэрэгтэй гэсэн. Тэр 5 секундын хугацаа өнгөрчих юм бол болохгүй гэсэн. Үргэлээ тэр хүнээ яраагаас сонсоор аа тэр яраанд дүнмшиж жаа тэгдэг ч юм уу да гэд нөгөө мөхлөгдөг юм байна. Аа зүгээр гэж одоо харахгүй шин ганчаар одоо явсаар байгаад ямар нэгэн муу юм тохолдох юм уу. Гэх юм те тэр хугацаа өнгөрч бол. Эхний 5 секунд дотор өөрчлөнд төрөгдсөн тэр мэдрэмжэл одоо өөрөө ч аврах. Тэрийг нь барих. Тэр 5 секунд өнгөрлөж ирэх өөртлөөс бодоод байна. Гайгүй баха гэдэг чинь баруун болж магадгүй байх гэдэг болохгүй гэсэн юм болтлоос нэг бодоод явдаг ч юм уу. Эсвэл одоо болно гэж бодсон юм болохгүй талаас нь бодоод эхэлдэг ч юм уу. Ер нь бол одоо тэр бизнесийн салбар арилжаа намаа хийгээд амжилт гаргаж байгаа хүмүүс бол одоо энэ талдаа их гарамга сайн байна. Ямар нэг юм хийнэ л үгүй хийлээ. Ямар нэг юм ер нь гүйлгээ сайтай бол худалдана гэвэл гялс одоо тэр юмыг аваад худалдаад ч юм уу. Ийм компани байгуулад хүмүүс ингэж амьдарч ин гэвэл гялс тэрий дуурайгаад ханаас нь ороход боллоо. Амжилт гаргаад. Ингээд ирсэн жишээнүүд их олон байгаа. Тэгэхээр энэ бол нэг үгээс талаас нь байна шүү дээ. Тарих гэдэг үеийн бүтцтэй. Нөгөө талаас нь болтой жир бид нарын бас нэг зам байна шүү. Хойш тавна. Монголын маргааш дуусшгүй гэсэн үг. А маргааш юм да. Тэнгэр сайхан болохоор хийн да. Наадмын дараа хийн да. Цагаан сар өнгөрж байгаа хийн да. Ингээд хойшоо тавьж яадаг. Энэ маргааш гэдэг бол дуусшгүй. Тэгэхээр энэ жангийн халахад их тус бол. Ингээд хойшоо тавьдаг хүмүүс яаж хийж бүтэхгүй. Дараа нь устдаж ир тэр нөхцөл байдал өөрчлөгдсөн байна. Эсвэл нөгөө хий бүтөө ирсэн нөгөө нэг хурц сэтэлж байна шүү дээ. Алга болчихсон байна. Зориг гэдэг юм бол хий гэдэг чинь бүтөө гэдэг чимээ. Үүсгэн байгуулъя гэдэг чимээ. Энэ зориг бол ерөөсөнд нэг л удаа орж ирнэ. Дахин дахин одоо орж ирж. Яг тэр сэтэл дээрээ ажиллах хэрэгтэй байна. Халуун дайрна. Тэгэхгүй бол дахиад одоо тийм мэдрэмж, тийм хий гэсэн хүсэл тэмүүлэл өөрчлөж орж ирэхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэр нөхцөл байдал алдагдчихсан байна. Чага гар өөрчлөгдчихсэн. Эдийн засгийн байдал хуурлагчсан, гажир орон өөрчлөгдсөн, улс төр өөрчлөгдсөн. Тийм учраас тухайн үеийн тэр юу бол давтагдахгүй учраас яг одоо тэр барин доор нэгсэн. Энэ бол жалхуугийг одоо час хамгийн сайн юм гэвэл ерөөсөө энэ 5 секунд дүрм юм байгаа. Ном уншнаа гэдэл сууж идэг. Уншиг үлдгэл 5 секунд 1 2 3 гэдэл 5 босгос юм босоод ном уншичихдаг. Аяга угаачдаг. Гэр орноо чивэрлчихдаг. Гарах ажилтай болсон бол тэгээд хурцаа өмсөд шууд гараа явчихдаг. Аа гүчтэйг утсаар ягсан бол 5 секундын дотор ялс одоо утсаар ярчдаг. Ийм жоршилтай болох хэвээр. Энийг бол зөвхөн өөрөө биш. Үр хөвгүүдэн ч гэсэн ингэж сурах бол таарна. Үр хөвгүүд ирсэн 5 секундын дүрм жаа. 5 second rule-ээр одоо 5 секундын дүрмээр ажиллаж сургах. Кичээлээ хийнэлсэн бол гэс гэж хийч. Телевизийн унтраах одоо их жорог орно да. Сонирхолтой юм хананаас гарч ирэл л дээ. Телевиз унтраач чад. 5 секундын дүрмийн хэрэгжүүлэл бол амрах. 5 тоолтрол дээ. Телевиз унтраагаа аях хэвээр. Гэрэлдээ унтраах нь 5 секундын дотор унтраагаад хүнжилд ороо унтах хэвээр. Өглөө одоо хүнжилөөс босч чадахгүй хүмүүс байна. Тэмцээс 5 тоолоод 5 секундын дотор босдог. Ийм одоо дүрмтэй болмоор байна. Гэхмээр ямар нэгэн одоо ажил төрлийг хийхэд 5 секунд. Би одоо хүнээс уучлаагүй гэж бодсон бол 5 секундын дотор л одоо тоолоод уучлаач. Тэгвэл тэр юм чайраад л сайхан болоод л дуусчихна. Хүнд магтаалын сайн үг хэлэх юм бол 5 секундын дотор хэлэх гэдэг. Өөр амьсгал зөвлөрөөд л
хүсэг арча бий болоод л ингээд амьдрал цайхан болоо явчих. За энэ бас нэг зүйл нь юу вэ гэхтэй чирэг 5 секундын дүрмийн хамгийн дайсан бол бусдаас зөвлөгөө авах. Адуубайс авах. За энэ бол 5 секундын дүрмийн хамгийн одоо гол дайснаар нэг. Тэгэхээр бид нар одоо ярьж хаалт хашир хүн гэж ярьдаг. Тэр чинь хашир хүн байна гэх. Тэрнээс зөвлөгөө авах хэрэгтэй. Ямар нэгэн том асуудал шийдэхгүй үед. Тэр одоо том эрдэмтэд багшиж гэдэг ч юм уу, настай томоотой ухаантай хүн гэдэг ч юм уу, ах чап гэдэг ч юм уу, аав ээж гэдэг ч юм уу. За ийм хүмүүсээс чи зөвлөгөө авахгүй болохгүй. Том асуудал шийдэхгүй. Тэр тусмаа хашир хүнээс зөвлөгөө авахгүй болохгүй гэж. Тэр хашир хүн гэдэг чинь бол та зэрэг хаширсан хүнийг одоо хашир хүн гэлнэ гэж ийм яра байдаг шүү дээ. Хаширсан хүн. Хаширсан хүн гэж одоо юу ах хөтэй зэрэг одоо халуун чулуу долоосон, хамард нь ус орсон гэм. Ихи үчсэн тэргээд. Тэгэхээр тэр нь бол гарчаа байхгүй тэр амьдралдаа олон юм үчээд. Гэхдээ яах хөтэй зэрэг наатч юм. Нэг гэм нь юу хөтэй зэрэг хаширсан гэдэг шүү дээ. Хаширсан гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Жорох мухсан гэсэн үг үлдэ. Шантарсан хүн гэсэн. Дахиж хижээч. Галаас хаширсан хүн гэж гал руу ойштохгүй. Усаас хаширсан хүн гэж ус руу орж сэлэхгүй. Ийм хүн юу? 8 хийгээд мөнгө олцсон дахад 8 хайгуу хаширсан. Ийм хүний хилээд байгаа байхгүй юу? А тийм учраас ийм хүнээс зөвлөгөө авах юм бол ямар ч ажил бүтэхгүй жаа. Хашир хүнээс зөвлөгөө авах юм бол ямар ч ажил бүтэхгүй. Ягаад бол тэр хаширсан хүн маань ерөөсөн бүр мухчихсан хүн байхгүй юу? Төр бүрийн юмд ялгатаад. За энэ тухайн өнгөрсөн ярьж ясан дийлдэг хүн болоод дийс сурсан хүн болоод дийлэгдэж сурсан дуршсан хүн гэж. Дийлэгдэж сурсан хүн. Дийлэгдэж одоо дуршсан ийм хүн бол хэжээш дийлэхгүй. Хичнээн их бэлтгэл сургуулийг, хичнээн их мэдлэг бол ус хурам тусан гэсэн яг чаган толгохтой зэрэг бол. Заавал одоо ялгаж чад, дийлэгч чад ийм дуршилтай. Дийс сурсан хүн бол хэжээж дийлдэг. Хэжээд ялд байгуулдаг. Энэ тохой ярьж ирсэн. Тэгэхээр тэр хаширсан хүн гэдэг яг сарсан хамарлууга одоо чахуулсан нохой шиг. Нохойгийн устай зэрэг чохгүй хамарлуун чохдаг гэдэг гаш сарсан хамарлуун. Чон моноч гэсэн одоо хөөж явж байгаа одоо авлах үед. Тэгтээ зэрэг нам ундаг. Ингиж одоо хамарлуун чохулсан хаширсан. Ийм хүмүүс хэрвээ зөвлөгөө авах юм бол ямар ч ажил төрөл бүтэхгүй. Юу хий гэж хэлсэн тэр болохгүй гэж. Тэхэр бүтэхгүй бүтэхгүй. Ийм ийм аюултай байдаг. Тим тим эрсдэлтэй байдаг. Ингиж мөнгө алдна. Ингиж хүнд мэхлүүлнэ. Ингиж амьдралын жамаа алдна. Энтергээд ирсэн. Дандан бүтгүй юм чамд ярих учраас ямар ч сайн үрд бол. Тэгэхээр юм байна шүү дээ. Ийм аа гэж өвөө хүмүүсээр маш олон байна. Тэр мэдээж тэр ичигхийн санаа бол үр хөвгтөө хамгаалах. Ямар нэгэн муу юмд орхосоо хамгаалах. Ийм үр хөвгтэй байгаа шүү. Төрхөөс нь эхлээд ингээд хараад хамгаалаад өсгөөгд ингээд ирчихсэн. Тийм учраас үр хөвгтөө ямар нэгэн юм хийх нь болтой зэрэг баян одоо хашрал гэдэг. Ингээд болохгүй, тэгэж болохгүй. Ингээд л одоо миний хүү, миний охин, миний үр салттай зэрэг муу юмд орчиж болмооч ээ гэж. Тэгээ ичигх бол дандаа үр хөвгтэйг сайн сайхны бодож явдаг. Тэр үднэсэн ямар нэгэн юм хийх үед бол дандаа босгоод талсан зүгээр өгдөг. Ингээд босгоод тэгж босгоо. Энэ бол аюултай, тэгвэл аюултай гэдэг. Энэ бол биш та. Жалуу хүмүүст авчлах юм бол хамгийн том одоо чөтөр гэсэн. Чөтөр тушаа. Энэ үе шүү дээ. Тэгэхээр тэр аав гэжсэн хэтэрхий их зүйл авсан хэрэггүй гэж хэлмээр байна л да. Босгоод талсан зүгээр өгөх учраас. Тэгэхээр юм хий бүтээ юу бол зөвхөн өөрөө шийдэх хэрэгтэй. Өөрөө хийнэ л гэх юм бол хинес зүйл авахгүй хэрэгтэй. Ингүүл энэ ажил бүтэн. Үнэнхүү одоо уу шүү дээ. Мянган нэгд чи юм уу? Японоор л мангай чигээ төмнө нэг гэдэг чи гэсэн үг байдаг аахгүй мангай чигээ төмөд толтой жир нэг удаа тий алдах юм байл болно доо. Алд бол аллаа шүү дээ. Тийм учраас олох болчихно их. Олно гэж хийж өгч учраас. Ялд байгуулна гэж хийж өгч учраас. Хэрвээ уу шүү дээ. Ялах таас алдхаас мөхлөгтгөөс айх юм бол юу ч бүтгүй тэр хэвээр байх гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр чинь бүтгэл болчоор өндөр байна шүү дээ. Тэр чинь өөрийнхөө бүх оюухан бүхэн чадлаа дээр хийж өгч учраас тэр саатуудыг бүгдийг даваад тэр хүмүүсийн хилээд байгаа тэр саат тий босгүй бүтгүй аюултай гэсэн тэр бүх юмыг даван туулах хэрэгтэй жаа. Ялж дийлэх хэрэгтэй. Тэр хаширсан хүн маань тэр давд дийсэн уулчсан байна шүү дээ. Тэр аав ээж нар чинь тэндэр унчсан байна жаа. Тэр хийж чадсангүй давж гарч чадсангүй. Тэгэхээр өөрөө чинь бас давж гарч чадахгүй гэж бодож байгаа. Гэтэл тийм биш. Та бол яг хөхтэй зэрэг залуу, эрч хүчтэй. Тийм учраас юм байна шүү дээ. Илүү ухаантай, илүү боловсролтой, илүү эрч хүчтэй. Тийм учраас тэр давж гарч чадна, ялж дийлж чадна. Ямар нэгэн байдлаар хэрвээ үнэхээр ялгахдаа тэр жигнээс нь дуршлаг байна. Тэртээ тэр бүл тийм шийдвэр гарахгүй ч гэсэн ямар ч тас үр дүнд хүрэхгүй учраас. Тэгэхээр энэ 5 секундын дүрмээ гэдэг бол бид нарт маш их хэрэгтэй. А тэгээ энэ бол одоо нийгэмд энэ Япон тэгээд энэ өөр бусад одоо Английн ертөнч энэ 5 second rule гэдэг юм болоод байна шүү дээ. Амар хүмүүс одоо их сонирхож амьдралаа хэрэгжүүлж байгаа юм нэг юм зүйл юм байгаа юм. Тэгэхээр манай монголчууд бас одоо нэг амьдралаа хэрэгжүүлж үз сурах их чухалтай. Жалуу хүнаас аваад бол настай хүнд хүртэл бүр ялгаа байхгүй тэгээд. Энгүүл одоо амьдрал сайн сайхан болно. Чалхуугийн гимий часах.
одоо бид маш нэг часуу гэдэг гэдэгтэй биш үү? Часуу гэдэг юмдэр нэмэгдээд тэгтэй зэрэг олон зөвлөгчтэй. А тэгээд хашир хүм байна. Тэгэхээр хаширын өвчнээ засах, жалхуугийн өвчнээ засах хамгийн сайн юм бол 5 секундын дүрм юм байна. Тэгэхээр энэ 5 секундын дүрмийг одоо бид нар үнэхээр одоо бүр тархиндаа шингээгээд амьдралдаа хэрэгжүүлж сурах. Энэгээр бидний амьдрал сайн сайхан бол. Амьдрал улам мөрчтэй, улам илүү амжилттай юм болж амарна. Бид нар ч муу жоршил их байна шүү дээ. Жишээ нь одоо архнаас ан гарч чадахгүй, тамхинаас ан гарч чадахгүй. Тэгэл ерөөсөн 5 секунд тэр байгаа архаа асаад л тамхуудаа мултаж ирэх хогоо савдаг гэдэг болчих хэрэгтэй шүү дээ. Ийм одоо муу жоршлоос салахтаж ихсэн ерөөсөл 5 секундын дүрэн бол хэрэгтэй.